Амар мэндүү, захир, бэлэн байгаа. Зүйлийн бий болгоё. Тийм үү? Модчин. Амар мэндүү, амтэн дэжээ. Тийм үү? Амтэн дэжээ. Бидэн байна. Амтэн дэжээ. Захир, модчин. Тийм үү? Барилгачин, модчин. Амар мэндүүчин, модчин. Билэн байрлагчин. Захир, амтэн дэжээ. Бидэн байна. Модчин. Амар мэндүү. Амар мэндүү. Би болий бай. Бидэн байн. Амар мэндүү. Би болгой. Захир амтэн дэжээ. Бидэн байн. Захир модчин барилгачин Захир амтэн дэжээ Амар мэндүү, анчин, тийм бай, тийм үү. Амар мэндүү, зүйтэй. Бидэн бай. Амар мэндүү, тийм ээ. Бидэн бай, зүйтэй. Тийм үү, амтэн дэжээг. Тийм үү, захир. Анчин. Бидэн бай. Анчин. Анчин, анчин. Амар мэндүү, анчин. Амар мэндүү. Амтэн дэжээ. Анчин. Билэн байна. Тийм үү? Анчин. Захир. Билэн байна. Модчин. Захир. Тийм үү? Анчин. Тийм үү? Амар мэндүү. Тийм үү? Бол дэжээгч. Захир. Модчин. Амар мэн байна. Амар мэндүү. Модчин. Тийм үү? Модчин. Тийм үү? Бидэн байна. Амтэн дэжээг. Модчин. Амар мэндүү. Барилгачин. Модчин. Захир. Модчин. Барилгачин.
Amrmindu. Team, Bitte mal ein Schuss. Amrmindu, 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 Am
Amar Mindu, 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 Am
Bitten bad. Bad chung. Bad chung. Amor mindu chung. Bad chung. Shall some, I'm gonna go to the hospital.
Эдэн байна. Мод чинь бидний барилга чинь. Тийм үү? Барилга чинь. Амар минь дүү барилга чинь. Захир барилга чинь үүтэй. Захир хачин. Барилга чинь эдэн байна. Барилгачин, тийм үү хачин. Барилгачин. Бидэн байна. Барилгачин. Барилгачин, барилгач амар мэндүү, тийм үү бол. Second, very much. Timo, I'm a man, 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 Захир мод юм ээ. Амар минь дүү мод юм ээ. Захир бод байж юм мод мод юм. Захир барилга Чи
гүйцэтгэй. Захир бай. Тими ботхой. Барилга. Watching. Watching.